За дараагийн мэдээлэл бол трансгендерүүдэд зориулсан мэдээлэл байгаа. За тэгэхээр Against Me гэдэг хамтлагийн дуу чинь Tom Gabriel 97 онд хүсэл сольсон байсан байл та. Тэрийг нугаад явж явж байгаа сайхан найзад хүсэл сольсон байсан шүү. Би одоо буцаад эрэхтэй болмоор л байгаа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр Tom Gabriel-ийн хүсэл солиулах агшны эвгүй эгзэгтэй Blues гэдэг цомгийн тухай олон Tom Gabriel-ийн хүсэл сольсон талаар мэдээлэл өргөж байна. Ямар болон хүсэл сольсон мэдээлэл гараад байна өнөөдөр чинь тийм ээ. Панк рок урсгалаар урамтлал төрөвдөг Against Me хамтлаг өөрсдийн 6 дахь цомгоо худалдан гаргасан байна. Цомгийн нэрийг Transgender Dysphoria Blues буюу хүйсэн солилцох Blues гэж нэрсэн байна. Чухам цомгоо яагаад ингэж нэрлэх болсон талаараа хамтын гоцлол дуучин Laura Jane Grace тайлбарлаж. Тэрээр Tom Gabriel гэх нэртэй залуу байсан бөгөөд 1997 онд хүйсэн солиулсан талаараа ярьсан байна. Энэ бол их утга учиртай нэр юм аа. Би бол хүйсэн солиулсан уран бүтээлч. Би энэ талаараа үргэлж бусдаас нууж байсан ч дараа нь уран бүтээлээ хийж байх явцдаа энэ бүхнээсээ ичилгүй хүмүүс энэ тухайга зөрөгтэйгээр хэлэх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Мөн тэрээр цомогт багсан дуунууд нь түүний туулсан амьдралын талаар өгүүлэх болно хэмээн хэлсэн байна. Цомог өнгөрсөн 1-р сард худалдаа гарсан бөгөөд хамтгийнхаа цомгоо сурччлахын тулд томоохон хотуудаар аялал тоглолт хийж байна. Түүнээс сэтгүүлчд дахин хүйсэл солиулах бодолтой байгаа талаар асуухад намаг 2-р удаага хүйсэл солиулахт бодолтой байгаа талаар уу? Би бараг энэ тухай 100 сая удаа бодсон байхаа. Гэхдээ би хүйсэл солиулаагүй байсан тэр үеэ үргэлж сандаг. Мэдээж ийм шийдвэрт хүрэхэд маш хүнд байсан. Би маш удаан хугацааны турш зовж чанасны эцэст ийм шийдвэрт хүрсэн дээ. Against Me хамтлаг Transgender Dysphoria Blues буюу хүйсэл солиулах Blues нэртэй сонгоо сурчлах аялал тоглолтоо удахгүй тоглоно. Ажилт тайлах алтан мэдрэмж алтан гол. Tell him I'm in pursuit. Онд гарч ирсэн Marvel-ийн Super Bowl-ын нэг Captain America-гийн түүх энэ жил үргэлжилж байна. Walt Disney болон Marvel-ийн хамтын бүтээл Captain America: The Winter Soldier кино тун удахгүй нээлттэй хэлж байна. Киноны найруулагчаар Anthony болон Joe Russo нар ажилласан байна. The First Avengers киноны үргэлжлэл болон гарч байгаа. Энэхүү киноны 2 дугаар ангид өмнөх ангиудад тоглосон жүжигчд болох Chris Evans, Scarlett Johansson, Sebastian Stan, Kobe Smulders, Hayley Atwell болон Samuel L. Jackson нар тус-тус тоглож байна. Энэхүү кинонд Captain America, Chris Evans болон Black Widow тоглосон Scarlett Johansson нар The Winter Soldier туршилтаас амьд үлдсэн Bucky Barnes буюу Sebastian Stan-тай нүүр тулдаг байна. 32 настай жүжигчин Chris Evans энэхүү кинонд дахин дуугарсандаа сэтгэл өндөр байгаа тухайга сэтгүүлчдэд ярьсан байна. Marvel-ийн супер баатаруудад сувралуудад Iron Man, Thor болон Inzoon нээлтээ хийх Ant-Man, Avengers, мөн Guardians of the Galaxy зэрэг кинонууд багтдаг үлээ. Captain America: The Winter Soldier кино энэ оны 4-р сарын 4-нд Америкийн нэгдсэн улсад нээлттэй хийнэ. Хамгийн гол нь би киноноос кино бүрт илүү чадварлаг болж олон зүйлийг сурч байгаа. Би анхны кинонд тоглож байхдаа мах төмсийг ихээр хэрэглэдэг байсан. Мөн Avengers сувралд ер бусын хүчтэй олон супер баатарууд, мөн янз бүрийн хүчтэй хүмүүстэй тулалдах хэрэг гардаг учраас бүх зүйлийг үнэнчтэй харагдуулах үүднээс би биеийн хүчний сургаалалт хийдэг байсан. Ямартай ч энэ сувралд дахин тоглож өвшөө авагчдын багт нэгцэндээ үнэхээр их баяртай байна. Тэдний бүгдээрингийнх нь хурд хүч зэрэг чадварууд нь маш сайн шүү. Хамтдаа сайн баг болж ажилласандаа баяртай байна. Join shield to protect people. Captain, to build a better world sometimes means tearing the old one down. That makes enemies. Give a little love. Хүмүүс бидний урлагийн бүтээлийг мэдрэх мэдрэмжүүр харилцсан адилгүй. Оюун сэтгүүгээрээ бусдаас өөр мэд сарах чадвараар содон онцгой татагдах харан шин сонсож таашаах хүсэл тэмүүлэл зэрэг таатай мэдрэмжийг өгөх бүтээлгүүрийг бид урлагийн бүтээл хэмээн үлээн зөв. Үсэл гжигдэг сэтгэл тогтлол.
Энэ бол бидний өөрчлөлтийг илэрхийлэх төгс мэдрэмж. Үсэд өрөөлөлт хязгаар үгүй. Хэв маягт хэлбэр үгүй. Хинэч үл хамаар хандлагын хувьсгал алтан говь. Таны тайшаах мэдрэмжийг